Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Бид ямар эрхтнүүдээр амьсгалт юм болоо? Та нар юу гэж бодож байна? Хүний амьсгалын эрхтнүүдийг ялган таних хичээлийг хамт судлая. Хамтдаа хичээлдээ идэвхтэй оролцоорой. Бид өмнөх хичээлээр хоол боловсруулах эрхтэн тогтолцоо үзсэн. Үснэгтэнд хоол боловсруулах эрхтнүүдийг дарааллын дагуу нэрлээрэй. Хөдөлгөөн зургийг ажиглаад амьсгалахад агаар ямар эрхтнүүдийг дамжиж байна вэ? Тэмдэглээрэй. За энэ зурган дээр амьсгалын зам эрхтнүүдийг нэрлэцгээе. Хамрын хөндий, залбир хоолой, түнх, мөгөрсөн хоолой, гуурсан хоолой, альвал буюу цулцсан. За альвал буюу цулцсан нь болохоор уушгины жижиг хэсгүүд байгаамаа. Амьсгалын эрхтнүүдийн бүтэц зургийг дараах үснэгтээс тэмдэглээрэй. Мөн нэмэлт мэдээллээ сурагч хийхээ 59 дугаар хуудасаас хараарай. Уушгины нэгжин ацаноос нь альвал буюу цулцсан түүнийг тойрон байгаа шалгасан судаснуудаас тогтдог. Үтсэн хичээлээ баттгаад дасгал 1-ийг ажиллаарай. Зургийг ажиглаад эрхтнүүдийг нэрлээрэй. За, амьсгалын эрхтнүүдээ зөв нэрлсэн байна уу? Хянаа шалгаарай хүүхдүүдээ. Дасгал 2 амьсгалын эрхтнүүдийн үүргийг амьсгалын эрхтнүүдтэй зөв харгалзуулж байрлуулаарай. Дасгал 2-аа шалгацгаая. Эрхтнүүдийг үүрэгтэй зөв байрлуулсан байна уу? Хянаа шалгаарай хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээ хамтдаа дүгнэцгээе. Өнөөдөр амьсгалын замын эрхтнүүдийг нэрлэж бас түүний бүтэц үүргийн талаар мэдлэг ойлголттой боллоо. Мөн уушгины нэгж ацаанаас болон альвалын талаар мэддэг болсон байна. Хичээлдээ идэвхтэй оролцсон та нартай баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзцгаая. Баяртай.